happy. Мэнд 1688 онд Англи дөрөнгөсөн агуу хувьсгалын үр дүнд Их Британий нэгдсэн хаант тус байгуулагдж, улмаар дэлхийн хамгийн хүчирхэг колони эзэнт гүрний эрин үйтэй золглоо. Дэлхийн худалдаа болон тэнгисийн флотын гол суудлыг натгсан британичуудын өдөөс зөвхөн Франц л өнгөлцөх оролдлого хийж байжээ. Аргагүй дээ. Францчууд Хойд Америкийн одоогийн Канадын хэсгийг колоничилж, бас урлаг соёл, архитектур, уран зохиол, шинжлэх ухаан философийн ололт амжилтуудаараа Их Британаас дутхааргүй цадиг намтартай ард түмэн. Хүйтэн дайны үеийн зөвлөлд Америк хоёр шиг хин нь дэлхийг эзэгнэх нь төрөх вэ хэмээх ширүүн өрсөлдөөн болж байлаа. Чухам энэ ашиг сонирхлоос улж Хойд Америк дэх колонууд Францын тусламжтайгаар Их Британаас төрүүлж өсгсөн эцэг нутгаасаа салсан түүхтэй. Энэ нь Америкийн хувьсгал бөгөөд шин ертөнц буюу Хойд Америкт цоо шин үндэстэн үүсэх үүд хаалгыг нээсэн юм. Шин ертөнц ба 13 колонууд. Бидний мэдих одоогийн Америк ТВ-г 1492 онд Кристофер Колумб гэхч ирхэм нээсэн хэмээн түүхэн хичээлдэр заадаг. Гэхдээ бодит байдал дээр тэр одоогийн Кубын ойролцоо Бахамын арлууд дээр газардсан байдаг. Флоренцийн Медичи банкны ажилтан Америко Веспуччи одоогийн Өмнөд Америкийн эрэгт очиж тухайн газрыг шин ертөнц юм байна хэмээн олж нээсэн билээ. Чухам ингэж л шин ертөнциг түүний нэрээр буюу Америк хэмээн нэрийдсэн түүхтэй. Гэхдээ Колумбас 500-ны өмнө викингчууд аль хэдийнэ очижсэн байсан гэх түүхэн баримт байдаг. Очогочтой бүр Хойд Америкт. Лев Эриксон хэмээх викинг дайчин Хойд Америк буюу одоогийн Канадад анх удаага хүл тавьсан Европ хүн байжээ. Хожим 1607 онд хамгийн анхны байнгын колон байгуулагдж, захирагч Джон Смит бас нутгийн уугуул бүсгүй Покахантас хоёрын адал явдлыг та Уолт Диснейн хүүгэлдэн киноноос үзсэн аль эсвэл хаан ихтэйгээ сонссон нь гарцаагүй. Он цаг өнгөрөх тусам колонуудын тоо болон хүн ам нэмэгдэн шин тивд соёл иргэншил цогцлох асар том бүтээн байгуулалтын он жилүүд өрнсөн билээ. Колон болгон өөрсдийн гэсэн эдийн засаг удирдлагын онцгой тогтолцоотой байлаа. Гэхдээ тэд хоорондоо харилцаа холбоо тогтоох ямар ч боломжгүй байсан гэхэд болно. Нэг колоноос нөгөө колон руу аялах боломжгүй байж л дээ. 1750-ад оны үеийн Их Британий хаан колонуудаа улам нэмэгдүүлэн газар нутгаа тэлж Охайо болон Миссисипи мөрөн хавийн асар уудам газар нутагт санаархах болжээ. Энэ үед Францчууд яаж зүгээр сох вэ? Өнөөх одоогийн Канадын газар нутгаас хүч төрөн орж ирж Британчуудын хоолноос булааж эхлэх нь тэрээ. Учир нь энэ газар нутгууд уугуул Америкчуудын хараа хяналтад байсан бөгөөд Францчууд тэдэнтэй их л найрсаг дипломат байдлаар хилэлцээ хийдэг байсан юм. Уурлаж хилгэнсэн Британий хаан Францчуудын эсрэг барын зулцгийг баг дээр нь химээх зүүр үгийг хэрэгжүүлж ухамсарын шанаа өгсөн ажгүй. Энэ дайнд нэг хүн онцгой гавьяа байгуулсан нь 20-жилдгүй 20 настай хошууж Жорж Вашингтон байж л дээ. Британчууд дайнд ялсан жил санхүүгийн асар том гарц хохирол амсаж нийтдээ 60 сая фунтын өрөнд орлоо. Одоогийн ханшаар бол 13 тэрбум фунт гэсэн үг шүү дээ. Хүндрэлийг даван туулах ганц шалгарсан арга нь татвараа огцом нэмэх байлаа. Гэхдээ англичуудынхыг биш. Ямар ч том гүрэн аливаа татвар нэмэх цэрэг дайнд дайчлах үйл хэргийг хөөрхий үндэстний цөөнхүүдэд л хэрэгжүүлдэг нь Хорвоогийн жам юм да. Ингээд Их Британий хаан хамгийн түрүүнд Ирланд, Энэтхэг, Карибын арлууд болон Хойд Америкт эзэмшлүүдэд онилж эхэллээ. За, Хойд Америкт Их Британий эзэмшлийн колони иргэдээ. Бид та нарыг Францчуудаас хамгаалахын тулд дайн хийж асар их мөнгийг үрлээ. Бид ямар ч мөнгөгүй боллоо. Тэгээд бид юу хийх гээд байгааг нь сайн ойлгохгүй байна. Бид та нарын сайн сайхан аюулгүй байдлын төлөө бас та нарыг улам их газар нутагт тааваараа эрхэлж амьдраасаа хэмээн дайн хийлээ. Одоо бидэнд мөнгө л хэрэгтэй байна. Та нар бидний мөнгийг буцаагаад өгчих. Чухам ийм л зүйл болсон билээ.
1763 онд шинээр томилогдсон Их Британий ерөнхий сайд Жорж Гринвилл энхүү үүлийн үртэй гэж хэлж болох ажлыг дааж авлаа. Энхүү Их Британий парламент татвар нэмэх хууль батлан түүнийг за Хойд Америк дахь Их Британий эзэмшлийн колони иргэдээ бидний цог жавхланд хаан бас парламент та бүхний аюулгүй байдлын төлөө асар их өрн дунлаа. Үүнийг дараах байдлаар шийдвэрлэж байна. Юун төрөнд импортын жихрийн нэшингийн түүхий эд дээр татвар нэмнэ. Үүн дээр нь торог, дарс, кофе, халуун ногоо зэрэг бүтээгдэхүүн нэмэгдэнэ. Бас тамганы татвар. Колони иргэдийн гэрчлэлгээ, диплом, гэрлэлтийн батламж, эргэцүүлэн баримт бичиг, сонин сэтгүүл, тоглоомын хүзэр, баримт бичгүүдэд бүгдэд нь тамганы татвар ногдуулна. Бас импортын цай, уран зураг, урлагийн бүтээл зэрэг бүтээгдэхүүний татварыг нэмж Бүр татвар хураах үүрэгтэй тусгай төшөмдгийг колон руу илгээх болно. Та бүхэн эдгээр шийдвэрийг ойлгоно хэмээн найдаж байна. Гэж татварын буухайгаа ээлжээлжээр нь тулгажээ. Колони иргэд дургуутсаж улмаар сэхэтнүүд ээлж дараалан үгээ хэлж эхэлсэн юм. Британий парламент санхүүгийн хямралаа татварын бодлогоор тэнцвэржүүлэх нь зөв ёсны хэрэг. Гэхдээ Америкчуудын төлөөлөлгүй Их Британий парламент зөвхөн бидэнд татвар ногдуулах нь буруу хэмээн үзжээ. 1770 оны цас бутарсан тэр нэгэн өдөр Бостон хотын татварын газрын байрны гадаа зогсож байсан Британий цэргийн нүүрлүү эсэргүүцэгчд цас шидээд эхэллээ. Гэтэл энэ нь сүүлдээ олныг хамарсан зодоон болж өөрлөө. Гэнэт зэргүүд эсэргүүцэгчд рүү гал нээн 5 хүн амьрагдж 6 хүн хүнд бэртсэн байна. Ямар цас хідүүлчгээд буцаагаад цас шидэн засаар байлтай нь шүү дээ. Энэхүү эмгэнэлт үйл явдлыг Бостоны аллах хэмээн нэрлэдэг. Маргааш өдрөөс нь өдөр тутмын соннууд эргчлөөний төлөө 50 байдлаар тэмцсэн гимгүү иргэдийг Британий дарангуйлагчид хөнөөж байна хэмээн бичиж ихэлсэн. Чухам ингэж л цасны оронд сум шидсэн тул энэхүү үйлдэл Америкийн хувьсгалын галыг хасаасан хэрэг болсон юм. Үндэстэн төрснөн Колони иргэдийн тэмцэл 10 гаруй жил болж намжсан ч 1770 онд жинхэнэ утгаараа эргэн сэрглээ. 1773 онд Их Британий шинэ ерөнхий сайд Дампуурлын ирмэгт байсан East India компанийг аврахын тулд агуулхад байсан нийт 780 мянган килограмм цайг колони иргэдэд яаралтай зарах шаардлага тулгарлаа. Ингээд Нью-Йоркийн усан боомтод ирсэн хүлэг онгоцноос цайгаа буулгахаас хэдхэн цагийн өмнө эзэргүүцэгчд уугуул индианчуудын хувцаар зүсээ говорхон Цайдсан 3 хүлэг онгоц руу нууцаар нэвтэрч 342 автар цаг усан таян сүйтгэв. Энэ үйл явдлаас болж Их Британий парламент сөрөг давталгаанд орлоо. Колонуудын байгуулсан төр засгийн газруудыг татан буулгах, Их Британиас томилогдсон амбан захирагчдад онцгой эрх мэдэл өгөх гээд олон зүйлээр хариуг нь барьж шийтгэл ногдуулж эхэллээ. Харин 1774 оны 9-р сард колон бүрээс төлөөлөгч ирүүлснээр их газрын анх дугаар конгресс хуралдлаа. Хилэлцэх асуудал нь Их Британий харилцан ашигтай хилэлцээрт хүрч чадахгүй бол дараагийн Их Газрын 2-р конгрессыг дахин хуралдуулахар шийджээ. Товсон ёсоор Их Газрын 2-р конгресс хуралдаж, колон бүрд цэрэг татлаг зохион байгуулан командлагчаар Виржини колони төлөөлөгч Жорж Вашингтоныг томилсон юм. Гэхдээ тэд Их Британиас бүрэн тусгаарлах туйлын хүсэлгүй байсан учраас 3-р Жорж ханд нэгэн захидлыг ийхүү бичэн илгээв. Үүссэн нөхцөл байдлыг инх тайвны аргаар шийдцгээе. Бид дайн хийхийг хүсэхгүй байна. Бид Их Британий хаанд үнэнч хивээрээ. Харилцаагаа энгийн байдалд оруулъя гэх утгатай агуулгатай байж л дээ. Гэтэл хаан хариуд нь Хойд Америк дахь 13 колонууд бүгд Их Британий заналт дайсан мөнөөсөө мөн. Одоо би усан флот илгээж бүх босгоодыг заавал цэргийн хүчээр нам дарна хэмээн зарилгадчихэ. Хааны энхүү үйлдэл колонуудад тусгаар тогтнолоо зарлахаас өөр сонголт өгсөнгүй. Гэхдээ 13 колон бүгд нэгэн зэрэг тусгаар тогтнолын төлөө байсан гэвэл бас үгүй. Бүгд өөрөөр үзэл бодолтой, зоригтой, тархаа бодорхой овог аймгууд чиглэл байсан гэхэд болно. Харин нэг л эрхмийн дэвшүүлсэн үзэл санаа бүх зүйлийг оронгоор нь эргүүлж чадсан гэдэг. Улс төрийн онолч, философч Томас Пейнтэй танилцсан. Тэрээр тархаа бутархаа колонууд хоорондын зөрчлийн эгзэгтэй үед common sense буюу эрүүл ухаан хэмээх бүтээлээ бичиж хэвлүүлсэн бөгөөд альва хаанд засаг ард иргэд болон парламентийн дэмжлэгтэйгээр л эрх мэдэлтэй байдаг.
Бид 5000 км-ийн цаана байдаг хааны альптууд биш ээ. Бид тэр хааныг сонгоогүй. Бидэнд дайсан хэрэгтэй юм бол тэр нь бол Их Британий парламент биш, харин хаа юм. 3 дугаар Жорж хаан бол дарангуйлагч. Тэгэхэр тусгаар тогтнолоо зарлах цаг бидэнд иржээ хэмээн өгүүлсэн байдаг. Түүний энэ ном хэвлэгдээд 3 сар хүрэхгүй хугацаанд 120 мянган хувь борлогдож бестселлер болсон бол нэг их удалгүй 500 мянган хувь хүртэл борлогджээ. Номын үзэл санаа колони иргэдийг гүн нойрноос нь сэрэж, өртөөлөнх нь цуурайтсаар өргөн талыг туулсан ажгүй. Чухам ангижил их газрын конгресс дэх төлөөлөгчд ээлжээлжээрээ тусгаар тогтнолын төлөө санал өгөхөө илэрхийллээ. 1776 оны 7-р сарын 4-нд Томас Жефферсон, Джон Адамсаар ахлуулсан ажлын хэсэг тусгаар тогтнолын тунхаг бичгийн эцсийн найруулгыг өргөн барьж, амьдрал, эрх чөлөө, аз жаргалыг хүсэх нь хүн бүрийн төрмөл эрх, хүн бүр төрхөөсөө, эрх чөлөөтэй, нэр төр, эрхийнхээ хувьд адил тэгш байна хэмээн урайлсан билээ. Эхэл сайхан үг боловч тухайн үеийн эмэгтэйчүүд санал өгөх эрхгүй, бүр болоогүй бичсэн хүмүүсийн зарим нь боол эзэмшдэг, боолчлын төлөөх үзэл баримтлалтай байсан гэдгийг дурдах хэрэгтэй бизээ. Чухам ингэжэл 7-р сарын 4-ний өдөр Америкийн нэгдсэн улс химээх цоо шин үндэстэн мэдлж тусгаар тогтнолын тунхгийг 500 ширхэг хевлээд улс даяар тарааж эхэлсэн түүхтэй. Бас энэ өдрийг тусгаар тогтнолын өдөр химээн жил бүр тэмдэглэдэг билээ. Гэхдээ тусгаар тогтнолоо зарлаач түүнийг баталгаажуулах шаардлагатай байсан нь мэдээж. Өөрөөр хэлбэл ховсглолын төлөөх жинхэнэ дайн дэгдсэн гэхэд болно. Колони зэргүүд британчуудтай харьцуулбал дайн байлдааны туршлагагүй бас тааруухан бэлтгэгдсэн байл. Гэхдээ л нэгдсэн төвшөнд дайдах зохион байгуулалтгүй байсан хэдий ч хадчулуу бутны цаана нуугдаж байгаад гинт олон талаас нь галлаж мөн хангамжийн галтргүүдийг нь сюрприз байдлаар сүйтгдэг аргатай байж л дээ. Энэхүү тулалдааны төрлийг партизан маягийн дайн гэдэг бөгөөд ялан дийлэх тунчиг хэцүү байдаг гэж. Британчуудын эсрэг дангаар үзэлцэх боломжгүй тул улс төрийн зүтгэлтэн Бенжамин Франклин Парис орж 16-р Луи хаанаас тусламж хүслээ. Уулзалт дамжилттай болж Францаас хангалттай хэмжээний мөнгө, зэвсэг бас усан флот авах баяртай мэдээтэй нутаг ботсон юмсэнжээ. Гэхдээ Францын хаан Америкчуудад хайртай дуртайтай тусалсан гэвэл бас үгүй. Өөрсдийн олон зуун жилийн заналт британчуудыг бутнэргэж өшөө хорслоо авч тайтгарах зорилготой байсан гэхэд болно. Бас Их Британий хүчийг сулруулан өөрсдөө дэлхийн номер 1 том гүрэн болох асар том амбиц дотор нь нуугдж байсан юм. Ховсглолын төлөөх дайн маш олон удаагийн жижиг тулалдаанаар өргөжилсээр 1781 онд Их Британий арим бууж өглөө. Харин 2 жилийн дараа буюу 1783 онд болсон Парисийн гэрээгээр л ховсгол албан ёсоор өндөрлсөн юмсанч. Үнэхээр л ховсгол хийж тусгаар тогтнолоо баталгаажуулна гэдэг нэг хэрэг. Харин бүгд найрамдах улс байгуулж, улс шиг улс цогцлоно гэдэг өөр нэгэн хэрэг байсан юм. Шинээр мэндэлсэн үндэстэнд маань ардчиллыг бэхжүүлж, бүгд найрамдах улсаа цогцлоход Италийн сэргэн мандалтын үеийн улс төрийн сэтгэлгээ, шашны шинчлэлт, Гутенбергийн хэвлэх төхөөрөмж, бас Английн агуу ховсглолын үзэл санаа асар ихээр туслалаа. Хууль тогтоох эрх мэдэл буюу парламент, гүйцэтгэх эрх мэдэл буюу засгийн газар, ховь хүмүүсийн маргаан зөрөлдөөнийг шийдэх эрх мэдэл буюу шүүх зэрэг төрийн эрх мэдлийг хуваарлацгаая. Энэхүү гурван байгууллага нь эрх мэдлийг тэнцвэржүүлнэ. Аль нэг нь давуу эрх эдлэхгүй, харин бие биенээ хямжуулж бид хүчтэй төр засагтай болно хэмээн тэд үзэж байжээ. Энэхүү Томас Жефферсон, Жорж Вашингтон, Джеймс Мэдисон, Джон Адамс, Бенжамин Франклин зэрэг Америкийг үндэслэн байгуулсан эцгүүд эрх чөлөө, тэгш эрх, тусгаар ёсонд тулгуурлсан анхны үндсэн хуулаа баталсан юм. Энэ нь хүн төрлөختний улс төр нийгмийн түүхэндх хамгийн анхны бичмэл үндсэн хууль болон мэдлж өдгөө 200 гаруй жил оршин тогтнохдоо хамгийн удаан мөрдөгдсөн нь юм. Гэхдээ хорваа дээр төгс юм гэж байхгүй юм да. Альва улсын байгуулал үндсэн хууль бүрл алдаа мадагтай байдагчлан Америкчууд үндсэн хуультай хувь хүмүүсийн эрхийг баталгаажуулах нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай тулгарсан юм. Гэвч энэ үед Атлантын далайн цаана Америкчууд руу илгээсэн асар их мөнгө тэрэг зэвсгийн зардлаасаа болж Францын хааны сан өмрөг хоосорч улмаар 1789 онд Францын ховсгол гарахад хүрлээ.
хамгийн хажиргалтай нь хэмжээшгүй ирэхэд хаант засагтай Франц улс өөрийн орны ард иргэдэд олгоогүй ирэх чөлөөг Америкчуудад олгуулахын төлөө шууд бус байдлаар тэмцсэн явдал нь энэ байсан юм.